гүшүүд ээ. Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 8 дуусарын 19-ний өдөр өргөн мэдүүлсэн төсвийн зарим тусгай шаардлагын үйлчлэлийг төр төтгөлзүүлэх тухай хуулийн төслийн хэлц хэсэг асуудлыг 2020 оны 8 дуусарын 21-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлцэж төслийн үзэл баримтлалыг дэмжиж анхны хэлцүүлэлт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн. Төсвийн байнгын хороо 2020 оны 8 дуусарын 25-ний өдрийн хуралдаанаар төсвийн зарим тусгай шаардлагын үйлчлэлийг төр төтгөлзүүлэх тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг хийж санал дүнлэлтээ 2020 оны 8 дуусарын 27-ны өдрийн нэгдсэн хуралдаанд оруллаа. Эдийн засгийн тодорхойгүй нөхцөл байдлаас хамаарч дунд хугацаанд төсвийн үндсэн үзүүлэлтүүдийг дахин тодтогох, өөрчлөлт оруулах, түүний хууль зүйн боломжийг бий болгох шаардлага үүссэнтэй холбоотойгоор хуулийн төслийн хэлцүүлгийг дахин явуулах шаардлагатай гэсэн гормийн саналыг нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн тул Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 41-8 зас үндслээр төслийн анхны хэлцүүлгийг дахин явуулахар төсвийн байнгын хороонд буцаасан. Төсвийн байнгын хороо 2020 оны 8 дугаар сарын 27-ны өдрийн хуралдаанаар төслийн анхны хэлцүүлгийг дахин явуулж дараах санал дүгнэлтийг гарган та бүхэнд танилцуулж байна. Монгол Улсын нэгдсэн төсвийн 2021 оны төсвийн хөрөний мэдэгдэл 2022-23 оны төсвийн төсөлийн тухай хуулийн төслийг хэлцүүлэхэд бэлтгэх үр бүхий төсвийн байнгын хорооны тогтоолоор байгуулсан ажлын эсийн ахлах шие булгантай уг хуулийн төслтэй холбоотойгоор ажлын эсийн санал дүгнэлтэд танилцуулж Улсын хурлын гишүүн Чэ Хүрэл Баатар хуулийн төсөлд нэмэлт өөрчлөлт оруулах талаар дараа санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Төслийн гарчгийг 1-р төслийн гарчгийг зохицуулах харилцааны агуулгад нийцүүлэн хуулийн төслийн гарчгийг төсвийн тусгай шаардлагын үйлчлэлийг төр төтгөлзүүлэх мөрдөх хугацааг хойшлуулах тухай гэж өөрчлөх саналыг 64.1 хувиар 2-т төсвийн зарим тусгай шаардлагын үйлчлэлийг төтгөлзүүлэх тухай хуулийн төслийн 1-р зүйлд төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн 19.3, 19.9 дэх хэсгийг бүхэлд нь хамруулахар нэмэлт оруулах саналыг 69.2 хувиар 3-т эдийн засаг сайжрахын хэрээр төсвийн тогтвортой байдлын тухай хуульд заасан төсвийн тусгай шаардлагыг дагаж мөрдөх хугацааг 1 жилээр хойшлуулан мөрдүүлэхтэй холбоотой төсөл шинээр заалт нэмэх саналыг 61.50 хувиар байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Энэ асуудлаар улсын хурлын гишүүн Бэж Хойжил Сүрэн цөөнх болж төсвийн тусгай шаардлагын үйлчлэлийг төлөвлөзүүлэхдээ зөвхөн 2020-21 оныг хамруулж 2022 оны төсвийн жилээс эхлэн төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн 19-р хэсэгт заасан төсвийн тусгай шаардлагыг мөрдүүлэх талаар байр сууриа илэрхийлсэн болно. Улсын хурлын эрх мөшөдөө төсвийн зарим тусгай шаардлагын үйлчлэлийг төр төтгөлзүүлэх тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаар төсвийн байнгын хорооны санал дүгнэлт төслийн талаарх зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хилцэн шийдвэрлэж өгөхийг таахнаас хүсье. За баярлалаа.